My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 21 Бимцогтийн Эрдэн Баяр. Я аргагүй бас хор мастер хүний бас энэ дуулах тал дээр бас тодорхой хэмжээний мэдлэг энэ бүх зүйлийг өөртөө бол хөрмтлүүлсэн туршлага байдаг юм байна. Одоо олон хоолойн одоо тийм найруулга хийх одоо болцоотой гэдэг утгаараа тий чи чамаг би олон гой сонирхолтой зүйлийг харуулах болов гэж би өсөгдө хүлээж байна. Зүгээр авиастай байна гой хоолойтой. Тэгэхээр яг өмнө таар байсан. Давчуу хугацаанд өөрийгөө бэлдсэн. Тэгээд яг үзүүлбэрээ тултал үзүүлж чадаагүй. Тэрийг одоо энэ шатн дээрээ нөхөж үзүүлэх гэсэн бодол маш их байна. Уцаг чимэн үнэхээр хүсэж байгаа. Өргөө өргөө ямар мундаг би. Вау. Шокод орчлоо байж байгаарай гэдэг. Үнэхээр мундаг байна. Би өөрөө хэлсэн сая те ганцаараа ингэ дуулж чаддгүй гэсэн. Хоолоо мундаг байна, бас мэдрэмж мундаг байна. Маш их таалагдлаа. Яг дуулж байгаа дууных хавд. Тэгэд ер нь бол жоохон тенор талтай юм байна, тийм ээ. Дээшээ өнгөний трийг бол бас үнэхээр гоё авч чадчихж байна. Ялдч хөө мэрэгшлийн юм болохоор интонац алдах малдах тийм ингэ бол ярих юм алгүй. За ингээд энэ хүү шоунд цаашаа аяллаа. Өргөжлүүлэх тэр дууч маань Эрдэнэ Баярыг сонгож байна. Баяр үргээ. Баярлаа. Тэ хурдан ачнаа хүлгүүд Монголын хэмрэгөө. Бид тастагаа. Чи ямар аадалт вэ? Жинхэнэ давхлаа минь дөө. Чи энэ хараа энэ бүх шүүгчдийг босгосон ганцхан хүн чи юм шүү. Эрдэнэ Баяр нь үнэхээр хөөрхөн байла. Угаасаа Эрдэнэ Баяр нэг иймэрхүү манерстай дуунад их тохироод зохиод байгаа юм шиг. Ирээдүйн одоо яг юм зохиолын дууны суперстар болох гэж санагдаад байна. Энэ сайхан Монгол аялгауг одоо Монгол орон даяар цуураа тулах ирээдүйн бас маш том төлөөлөл дуучин гэж би хардаг учраас амжилт төсөө. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 21 Бимцогтийн Эрдэнэ Баяр.